Корпорацийн Аэрон Килат хэмээх төмөрийн дэлгүүнд нь жирэмсэн эх эмэгтэйчүүд хүүхэд өндөр настангуудад ихэвчлэн тохиолддог төмөрийн алдагдлыг гайхалтай шиг мөхөж өгснөөр цус вазалаас үржигчдэн сэргийлэж дархлааг түгжүүлдэг. Төмөр нь хүнд ус агаар шиг хэрэгтэй зүйлс. MSD корпорацийн Аэрон Килат буюу төмөрийн дэлгүүнд нь биглюконат буюу хоёр валент төмөрийн агууламжтай. Холбоот гэдсийн замыг цочроохгүйгээр биед амархан шингэдгээрээ давуу талтай. Төмөрийн дутагдал нь настай хүнийг ой санамжийг бууруулж хөгшрөлтийн явцыг хурдасгадаг. Үс унах, арьс суларч унжих, хонь шугарамтай болох зэрэг нь бүгд төмөрийн дутагдлаас үүдэлтэй. Судалгаагаар MSD корпорацийн төмөрийн бэлдмэл болох Аэрон Хелатыг мөн тус корпорацийн ургамлыг мөхлөг буюу ликвид хлорофиллтэй нэг сар хавцлуулан хэрэглэхэд цусан дахь гемоглобины хэмжээ 21-жээр нэмэгдэн төв мэдрэлийн системийн хэвийн үйл ажиллагаа хангагадан бие организмын энерги мэдэгдэхүйцээр нэмэгдэж байсан тогтоогдсон. Цус задралын цус вазал гэж юу вэ? Цусны улаан эсийн хэт задралаас болж үүссэн цус вазал юм. Төрөлхийн хожмын хэлбэрээр тохиолдоно. Цусны улаан эсийн хэлбэр хэмжээ, ферментийн өөрчлөлт, эмийн галзуу нөлөө, дархлааны өнгийг урвал зэрэг маш олон шалтгаантай байдаг. Хүүхдийн насанд голлон тохиолддог хэлбэр нь нэгдүгээрт улаан эсийн хэлбэр хэмжээ өөрчлөгдсөнтэй холбоотой удам дундсан сфероцитоз. Хоёрдугаарт биед цусны улаан эсийн эсрэг биет үүссэнтэй холбоотой үүсэж байгаа цус задралын цус багадалт. Гуравдугаарт улаан эсийн мембран өөрчлөгдсөнтэй холбоотой үүсдэг цус задралын цус багадалт. Дөрөвдүгээрт улаан эсэнд химийн нөлөө нөлөөлсөнтэй холбоотой үүссэн цус задралын цус багадалт. Тавдугаарт улаан эсийн бүрхүүлийн механик гэмтлээс шалтгаалж үүссэн цус багадалт. Үүнд зүрхэнд химик таслаж хавхлага суулгасантай холбогдож улаан эсийн гэмтэл үүссэнтэй холбогдож үүсдэг. Ямар шинж тэмдгүүд илэрх вэ? Нэгдүгээрт цус багадалт, шарлалт, дэлий томрол зэрэг гурван гол шинж тэмдэг ихэвчлэн илэрдэг. Арьс цонхойгоор цагаан байхаас илүү арьс шарланг байдаг. Хоёрдугаарт ядрамтгай сул байх бөгөөд том болсон хүүхдүүд зүүн хавирганы нуман доогуур хөнжирч өвдөөд хөндүүр байна гэсэн цэвэр хэлдэг. Хямрал өгч байх үед бөөлжих, суулгах, хоолнд дургүй, олон удаа өтгөнөөр бие засах шинж ажиглагддаг. Зарим өвчтөнд гаж хөгжлүүд ажиглагддаг юм аа. Тухайлбал цамхаг хэлбэрийн гавл, хамрын өнгө хэтэрхий нархиу намхан байх, хүнхэр тагнай, эрүүний гаж хөгжил, гар хөлийн хуруунуудын гаж хөгжил, хэт онигор нийлэлтэй байх, нүдний солонгон бохижийн хэт мөсөөжил, хүчүү гилжгээ байх гэх мэт. MSD корпорацийн Витазавр хэмээх хүүхдийн бэлдмэл нь тэжээлийн дутагдлаас болж цус багадалтанд орсон хүүхдүүдэд хэрэглүүлэхэд маш өндөр үр дүнтэй бүтээгдэхүүн юм. Хүүхдийн хэвийн өсөлтийг хангах төмөр болон загасны тосны агууламжтайгаас гадна найрлаганд нь хүүхдэд зайлшгүй хэрэгтэй 6 төрлийн витамин орцтой. Засаж хэрэглэхэд хүүхдэд нэн таатай амттай тул тэдний дуртай зүйлсийн нэг нь хялбархан болж чаддаг юм. Ядарч сульдсан, тэжээлийн дутагдалд орсон хүүхдүүдэд энэхүү бэлдмэлийг эмчилгээтэй хавцлуулан хэрэглүүлэхэд тэдний биеийн байдал эрс дээрдэн сэргэлэн зовоолж сэтгэн бодох чадвар нь харьцангуй хурдан нэмэгддэг байна. Төмөрийн хэрэгцээ ихэссэнтэй холбоотой үүсдэг цус багадалт гэж байдаг. За, энийг бол эрчүүд болон эмэгтэйчүүд бол сайн мэдж байгаа. Жирэмсэн үед хүний бие махбодод төмөрийн хэрэгцээ маш их ихэсдэг. А тэгээд дан ганц төмөр юу жирэмсэн үед биш, хөхүүл үед, а тэгээд төрөх үед хүртэл одоо төмөрийн дутагдалд орж байдаг. За, жирэмсэн эхчүүд байхаас гадна, эхчүүдээс гадна 1-ээс 6 насны хүүхдүүдэд бол маш ихээр төмөр хэрэгцээтэй. Яагаад гэвэл эд одоо өсөж одоо торниж байгаа үеийн 1-ээс 6 нас байдаг учраас хүүхдүүд, бага насны хүүхдүүд багадалтанд орох одоо магадлал бол их өндөр байдаг. А сүүлийн үед бол манай их тохиолдож байгаа нь юу вэ гэвэл хүүхдүүд маш ихээр 1-ээс 6 насны хүүхдүүд маш ихээр одоо таргалдаг болсон, их нярайлаг болсон. А тэгээд маш их хоол иддэг. Тэрийг нь болохоор эцэг эхчүүд бол манай хүүхдэд бол хоолондоо сайн гэж одоо яриад байдаг. Гэтэл тэр хүүхдэд цус багадлалын шинж тэмдэг одоо явагдаж байгаа гэдгийг сайн анхаарах хэрэгтэй. А ялангуяа хүүхдүүд одоо гашуу. Галзуу исгэлэн зүйлд маш ихээр дурлалтай болдог. Одоо чипс иддэг ч юм уу, эсвэл одоо тэр тэсэрдэг, эсвэл одоо тэр эрзийн чихрүүд байдаг юм уу, тэр болгонд дурлаад байдаг. Тэгэхээр энэ бол хүүхдэд цус багадалт явагдаж байгаа бас нэг гол шинж байдаг учраас одоо энэ байдлаас нь урьдчилан сэргийлэх одоо журмаар зайлшгүй төмөрийн бэлдэмэл одоо өгж байхгүй бол цаашид хүүхэд томроод одоо өсөх үйл явц маш ихээр удаашрах одоо хандлагатай байдаг учраас хүүхдүүдэд бол мэдээж шинэ тэжээлтэй хоолын цайн өгч явах хэрэгтэй. Тэрнээс гадна мэдээж өсөлтийн витамин болон төмөрийг одоо гаднаас зайлшгүй өгч байх шаардлагатай байдаг. Цус багадалт бие организмын төмөрийн нөөц дуусаж барагдах явцад алгуур аажим үүсдэг. Эрэгтэйчүүд болон сүйрэлтийн насны эмэгтэйчүүдэд цус багадалт нь хоол должуулах замын цус алдалтын шалтгаантай байж болох. Үүнд шархнаас цус алдах тухайлбал аспирин болон стероидын бус гаралтай үрэвслийн эсрэг энийг удаан хэрэглэх, улаан хоолой, ходоод, бүдүүн гэдсний халдрын улмаас цус багадалтанд орж болно. Мөн хүмүүсийн дунд далд хэлбэрийн цус багадалт ч элбэг байдаг. Иймд цус багадалтанд орохгүйн тулд юу мөн төмрөөр баялаг хоол хүнс хэрэглэх нь чухал. Мөн түүнчлэн махыг сүүтэй цайтай хамт хэрэглэхгүй байх. Учир нь сүү сүүн бүтээгдэхүүн цай, кофе болон ходоодны хүчлэн эсрэг нь төмөрийн бие организмд сүйрэлдэх явцыг бууруулдгийг анхаарах хэрэгтэй. Америкийн Нэгдсэн Улсын NSP корпорацийн Coppermint Tea арга бүтээгдэхүүн идэвхтэй антиоксидант үйлчлэлтэй бөгөөд цусны улаан шиг түгжүүлэн бие организмыг чөлөөт радикалуудаас эсийн түвшинд хамгаалж энергиэр хангах гайхамшигтай үйлчилгээтэй. Coppermint Q10 төмөр, магний, цинк, цайр, зэс зэрэг хүний бие организмонд зайлшгүй хэрэгцээтэй эрдэс эдсийг агуулснараа цусыг түгжүүлэн эргэлтийг эрчимжүүлж биеийн дархлааг дэмждэг. Витамин B12-ын цус багадалт. Хүн хоногт хоол тэжээлээрээ 5-аас 30 микрограмм витамин B12-ыг авдаг бөгөөд үүнээс 3-5 микрограмм нь сүйрэлддэг. Насанд хүрсэн эрүүл хүний биед 2-5 мг витамин B12 агуулагддаг. Түүний ихэнх нь ойролцоогоор 1000 микрограмм элгэнд нөөцлөгддөг. Элгэнд витамин B12 нь 5 дезоксигеназын болон өвөрмөц уурагтай холбогдсон байдалтай байдаг. Витамин B12-ын дутагдал үүсэхэд хүнд 3-6 жил шаардагдана. Жирэмсэн хөхүүлүүд мөн өсвөр наснд бэлгийн бойжил ид явагдаж байгаа зэрэг бодисын солилцоо идэвхтэй явагдаж байгаа үед хэрэгцээ нь ихэсдэг. Хүүхэд ихэс төрөхдөө витамин B12-ын нөөц харьцангуй ихтэй гардаг. Витамин B12 дутагдах шалтгаан гэдэг бол хоол тэжээлээр витамин B12-ыг хангалттай авч чадахгүй байх. Аж амьдралын хүнд байдал, хоол тэжээлийн хомсдол, цагаан хоол идэх хүмүүс. Хоёрдугаарт нь витамин B12-ын нөөц багасах. Элэгний тархмал хатуурал, заримдаа элэгний ахаг идэвхтэй үүсэл. Гуравдугаарт генетикийн хүчингүйлэл, цусны А бүлэг, төрөлхийн дархлалын дутагдал гэх мэт. Дөрөвдүгээрт транскобаламин хоёрын дутагдал, элэгний эмгээгүүд. Тавдугаарт витамин B12-ын зарцуулалт ихэсэх. Сэмэгшэл, дисбактериоз, дивертикул, мухар гэдэс, гэдэс тайрагсны улмаас залгагдах гэх мэт. Витамин B12-ын цус багадалтын үед хоол боловсруулах эрхтэн тогтолцооны талаас нь олон янзын шинж илэрдэг. Үүнд зарим өвчтөнд хэл хорсох, хэл үрэвсэж цуурах, мөхөлгүүж мүлийж алга болдог. Мөн элэг дэлүү бага зэрэг томордог. NSP корпорацийн супер комплекс буюу витамин комплекс нь таныг витамин B12-ын цус багадалтаас бүрэн сэргийлж чадна. Учир нь энэ бүтээгдэхүүн хүний өдрийн хэрэгцээний 17 төрлийн витамин, 12 төрлийн эрдэс агуулсан байдаг. Жирэмсэн эх болон өсвөр насныхны зайлшгүй хэрэглэх бүтээгдэхүүний тоонд албан ёсоор ордог. Найрлаганд нь витамин А, С, Д, Е витамин B6, витамин B12, төмөр, кальци, фосфор, магний, йод, цайр, селен, хром, зэс, молибден, марганец гэх бүхий л хэрэгцээт эрдсийг агуулдгаараа бусдаас хол давуу үйлчлэлтэй онцгой бүтээгдэхүүн. Энэ бүхнээс харахад NSP корпорацийн бүтээгдэхүүнүүд нь чанар технологийн маш өндөр түвшинд үйлдвэрлэгддэг болох нь олон олон судалгааны үр дүнгүүдээс харагддаг. Тиймдээ FDA, GMP, HACCP. DGL маш өндөр осготой чанар, эрүүл мэндийн таван стандартын шаардлагыг бүгдийг биелүүлсэн аж ахуйн нэгж NSP корпорациас өөр өнөөдрийг хүртэл дэлхий даяар хараахан гараагүй л байна. Анагаах ухааны ичиг Гиппократ тэртээ 2000-ын өмнө таны хүнс таны эм болох учиртай. Таны эм таны хүнс байх учиртай гэж хэлсэн байдаг. 21-р зууны эрүүл мэндийн салбарын гол хандлага бол эмийн бус эрүүл эмчилгээ. Иймээс та өөрийнхөө биеийг аль болох химийн найрлагатай хүчтэй эм тэрээнд хордуулалгүй цэвэр байгалийн гаралтай ургамлын бүтээгдэхүүн хэрэглэн аливаа өвчнөөс урьдчилан сэргийлэх чадваас тэр нь таны урт удаан наслахын үндэс болно. Аз жаргалтай сайхан амьдралын үндэс нь эрүүл байх явдал. Энэхүү өвчнөөс яаж урьдчилан сэргийлэх, ямар дэглэм барих тухай эмчийн лээвч NSP корпорацийн Монгол дахь төлөөлөгчийн газар Гранд Плаза төвийн 8 давхарт 802 805 тоодод 11-р сарын 24-н 15 цагаас болох тул та хүрэлцэн ирж зөвлөгөө авна уу? Мөн Япон улсын Танета фирмийн.